Тойрох гүүрэн болъё. Хөгжилтэй аялал. Монгол хүн та аялалд бэлэн үү? Хорвоо ертөнцийн гайхамшигт тогтоц, үзэсгэлэнт байгалийг тольдож, гадны орны хөгжлийг нүдээр үзэж сэтгэл юугаа баясган бүтэн жилийнхээ алжаал ядаргааг тайлахаар гэр бүлээрээ анги хамт олноороо аялалд гарахаар зэгж байна уу? Тэгвэл аялал жуулчлалын үйлчилгээгээрээ монголчуудынхаа сэтгэлд хэдийнэ нийцэж, итгэлийг нь олж чадсан хөгжилтэй аялал компани эрхэм таны мэлмийг мялааж сэтгэлийг тань сэргээх гайхамшигт аяллуудаа урьж байна. Та мөрөөд бид биелүүлье. Хөгжилтэй аялал. Дотны хайртай бүхнээ баярлуулах ухаанаа та олоогүй л явна уу? Эсвэл ахмад буурлууд аав ээжийгээ хайртай гэр бүл хамт олноо хаана амраахаа шийдээгүй л байна уу? Тэгвэл танд зориулан бэлтгэсэн нэвтрүүлгийг шимтэн үзнэ үү? Үзэсгэлэнт гэрэлтүүлэг үлгэрийн мэт орчноороо Азидаа гайхагддаг Манжуур хот. Энэ хотод зочилсноор аялагч та алтан оройт бөмбөгөр дээвэртэй Орос загвар бүхий байшингууд, тод хээ, угалз бүхий интерьер засал, сэтгэлээс хэзээ ч гардаггүй орос дуу хөгжмийг мэдрэх юм аа. Энэ хотын барилгуудын гэрэлтүүлэг чимэглэл үнэхээр гайхалтай. Манжуур хот шөндөө яг л үлгэрийн орон мэт тансаг харагддаг. Тийм ч учраас шөнө болдоггүй Манжуур гэж нэрлэжээ. Мөн энд дэлхийд цор ганц модон хүүхэлдэйн хотхон ч бий. Манжуур бол эртний арслан зааны өлгийн нутаг. Энэ нутгийн хөрсөн дороос хэдэн сая жилийн настай арслан зааны соёо, яс зэрэг ховор үзмэрүүд олддог байна. Тиймээс Манжуурт арслан зааны цэцэрлэгт хүрээлэнгээр зугаалахаас эхлээд бидний өвөг дээдэс өвлөн их Чингис хааны амьдарч байсан ахуй амьдралыг хүртэл уран дүрслэлтэй гоёмсгоор харуулсан сонирхолтой музейн үзмэрүүдийг үзэж сонирхох боломжийг хөгжилтэй аяллынхан олгож байна. Бүсгүй чүвдтэй гэж зөвлөхөд Манжуур хотоос булган шүүб, булган малгай мөн гутал худалдан авахад хамгийн тохиромжтой газар. Тэнд бараа бүтээгдэхүүн нь харьцангуй чанартайгаас гадна сонголт ихтэй учраас аялагчдад хамгийн их таалагддаг хөтөлбөрүүдийн нэг юм. Ийнхүү Манжуур хотыг зорьсон аялагчид амьдралын нэгэн сайхан дурсамжаа өвөртлөн эх нутгийн зүг хөдөллөө. Аялалдаа хөгжилтэй аяллыг сонгосондоо их баяртай байгаа шүү дээ. Яасан гэхээр би урд нь аягүй олон аялал сонгож юу аялж байсан. А тэгтэл өнөөдөр та нарын тайлбарлагч нар тий аягүй их ингээд гоё юм тайлбарлаж өгч байна. Бидний мэдэхгүй түүх, бидний мэдэхгүй юмыг аягүй хэлж өгч байна. Тэрэндээ би бүр аягүй сэтгэл хангалуун явж шүү дээ. Тэгээ Алтан Манжуурыг гэрэлтэй гэгээтэй сайхан байхад нь үзлээ. За мөн матрешка үзлээ. Матрешка гэж дурсгал газрыг үзлээ. Ингээ хамт олон найз нөхөд ах эгч нартайгаа ингээд ийм сайхан хотоор аялаад ингээ явж байгаадаа сэтгэл аягүй өндөр байна. Үнэхээр сайхан аялж байна. Хөгжилтэй аялал гэдэг нэртэй миний компаниг сонгоё гэдэг баг хамт олноороо сонгоод ингээд Манжуур хотын хөгжил хойштын одоо цаашаа төлөвлөлтийн талаар нэлээн дэлгэрэнгүй тайлбарыг авч одоо бас ер нь бол Монгол улс маань сум маань яаж хөгжих юм бэ гэсэн бас төсөөлөлтөй тэргүүлэгчдэрээ яриад бас гэгээлэг юм төсөөлөөд буцаж байгаадаа их баяртай байна. Одоо бас хүмүүс ч гэсэн бас ингэж аялж явмаар юм байна, сайхан ч байдаг юм байна. Хөгжилтэй аялал компанийг сонгон үйлчлүүлж байгаадаа маш их баяртай байна. Хөгжилтэй аялал компанитай хамт аз жаргалтайгаар аялцгаая. Амьдрал амттай, аялахад бүр ч амттай. Зөвхөн сонсож байсан бүхнээ бодитоор харж, мэдэрч, сэтгэл юугаа баясган, тархи оюун амраах нь хамгийн сайхан амралт болдог билээ. Тиймээс аялагч та хайртай гэр бүл хамт олноороо энэ зун хаа нэг тийшээ явахаар төлөвлөж байгаа бол хөгжилтэй аялалд хандаарай. Таны мөрөөдлийг бодит болгоно. Таныг дэлхийг тойрох гүүрэн болъё. Хөгжилтэй аялал. Хүний амьдралын мартагдашгүй хамгийн сайхан дурсамж бол дэлхийн улс гүрнүүдээр аялах, гэр бүлээрээ хамтдаа сайхан дурсамжийг үлдээх явдал байдаг. Монгол улсдаа татвараа төлдөг, иргэд бух хаягтай, найдвартай ийм компаниудыг сонгох нь иргэн бидний үүрэг гэж би дотроо боддог юм аа. Хамт олноороо хөгжилтэй сайхан явах хамгийн гоё аялал бол хөгжилтэй аялал. Бид газрын диваажин Хайнан, Бээжингийн Universal Studio, Жинийн хөх хот, Вьетнам, Тайланд, Турк улсын үзэсгэлэнт хотууд, Маньчжур хайлар, Энэтхэгийн Дэли гэх мэт дэлхийн өнцөг булан бүрт аялуулах гүүртэн болохоор ажиллаж байна. Та манай аяллуудыг сонгож таван одтой зочид буудал, улс үндэстний амтат хоол, жуулчдад зориулсан тусгай үзвэр үйлчилгээ, дэлхийн гайхамшгуудыг нүдээр үзэхийг хүсвэл бидэнтэй холбогдоорой. Харилцах утасны дугаар 80 0 28 28. Дэлхийг тойрох гүртэн болъё. Хөгжилтэй аялал компани. Монгол хүн та аялахад бэлэн үү? Хорвоо ертөнцийн гайхамшигт тогтоц, үзэсгэлэнт байгалийг тольдож, гадны орны хөгжлийг нүдээр үзэж, сэтгэл юугаа баясган бүтэн жилийнхээ алжааллыг тайлахаар гэр бүл анги хамт олноороо аялалд гарахаар зэхэж байна уу? Тэгвэл аялал жуулчлалын үйлчилгээгээрээ монголчуудынхаа сэтгэлд хэдийн нийцэж итгэлийг нь олж чадсан хөгжилтэй аялал компани та бүхнийг Хөх хот газрын диваажин Хайнань арлын аялалдаа урьж байна. Та мөрөөд, бид биелүүлье. Хөгжилтэй аялал компани. Дисгэм өвлийн хүйтнээр дотны хайртай бүхнээ баярлуулах ухаанаа та хараахан олоогүй байгаа юм биш биз? Та манай аялалд явснаар Хайнань арлын алтан нар, торгон элс, цэнхэр далайн эрэгт алжаал тайлан амрахаас гадна АСМ-ийн төв ордноор зочилж, Уйда далайн эргээр зугаалan хятад үндэстний амтат хоолыг зооглон агаарын лифтээр сармагчингийн аралд зорчин байгалийн сайхныг мэдэрч сармагчингийн үзүүлэх тоглолтыг үзэн тэдэнтэй хамт зураг авах болох болно. Хайнань арал нь баруун талаасаа Вьетнам, зүүн болон өмнөд талаараа усаар Филиппин, Малайз, Индонез улстай тус тус хилэлдэг. Нутаг дэвсгэрийн хэмжээ нь 33 920 км квадрат. Та манай хөтөлбөрт хамрагдсанаар Хайнань арлын хамгийн үзэсгэлэнт хэсэг болох баруун аралд очиж наранд бие шаран, дэлгүүр хэсэх, массаж хийлгэх, тоглолт үзэх, бүжгийн талбай дээр бүжиглэх зэргээр бүтэн өдрийг өөрийн хүссэнээрээ өнгөрөөх боломжийг танд олгож байна. Манай хөтөч танд мэргэжлийн зөвлөгөө өгч цагийг тань үр бүтээлтэй өнгөрүүлэхэд туслах болно. Мөн та Лимио үндэстний эртний тосгоноор зочлон тэдний аж амьдрал ахуйтай танилцаж урлагийн тоглолтыг үзэж сонирхоно. Амьдрал амттай, аялахад бүр ч амттай. Зөвхөн сонсож байсан бүхнээ бодитоор харж мэдэрч сэтгэл юугаа баясган тархи оюунаа амраах нь хамгийн сайхан амралт болдог юм. Тиймээс аялагч та шинэ оны босгон дээр найз нөхөд гэр бүл хамт олноороо хаа нэг тийшээ аялах гэж байгаа бол хөгжилтэй аялал компани Хөх хот газрын диваажин Хайнань арлын аялалд хамрагдаарай. Хөгжилтэй аялал! Бид газрын диваажин Хайнань, Бээжингийн Universal Studio, Жинийн хөх хот, Вьетнам, Таиланд, Турк улсын үзэсгэлэнт хотууд, Маньчжур хайлар, Энэтхэгийн Дэли гэх мэт дэлхийн өнцөг булан бүрт аялуулах гүүртэн болохоор ажиллаж байна. Та манай аяллуудыг сонгож таван одтой зочид буудал, улс үндэстний амтат хоол, жуулчдад зориулсан тусгай үзвэр үйлчилгээ, дэлхийн гайхамшгуудыг нүдээр үзэхийг хүсвэл бидэнтэй холбогдоорой. Харилцах утасны дугаар 80 0 28 28. Дэлхийг тойрох гүртэн болъё. Хөгжилтэй аялал компани. Монголын аялал жуулчлалын салбарт шинэ залуу боловсон хүчин хөгжилтэй аялал компани хамт олон гэр бүл хамт олноор аялах дуртай хэн бүхэнд нэгэн шинэ аяллыг санал болгож байна. Дэлхийд цор ганц өвөрмөц тогтоц бүхий үүлс хөлөглөж уулс баганадсан Жанжээжээ буюу Тэнгэрийн хаалгын 8 шөнө 9 өдрийн сонирхолтой аялалдаа та бүхнийг урьж байна. Жанжээжээ нь бүгд найрамдах Хятад ард улсын Хунан мужид харьяалагддаг бөгөөд аялал жуулчлал их хөгжсөн байгалийн өвөрмөц тогтоц бүхий газар бөгөөд ан амьтан ургамлын нөөц баялаг ихтэй сонирхолтой газар юм. Та манай аялалд хамрагдсанаар Өвөр Монголын өртөө засах орны хөх хотоор зочилж алдарт Тэнгэрийн хаалга парк, агуу хадны шилэнгүүр, агаарын дүүжин зам, 99 нугачаад замыг дээрээс нь харж алдарт Аватар киноны зураг авалт хийгдсэн сонирхолтой газрыг нүдээрээ үзэж баясах болно. Мөн түнчлэн Тэнгэрийн хөвгүн уул, Жанжаажа хүрээлэн, Юанжажа хүрээлэн, Байлун лифт, Алтан ташуур горхи, Хонлон агуй гээд олон үзэсгэлэнт газрыг үзэхээс гадна шопингийн жуулчдад зориулсан Хунан муж, эртний үеийн соёл шингээсэн Хятадын алдартай тоглолтыг үзэн тусгайлан бэлдсэн Хятад үндэстний дээд цэргийн хоол зооглож тансаг зочид буудалд байрлах болно. Та мөрөөд, бид биелүүлье. Хөгжилтэй аялал. Хөөш хэлмээ. Үгүй чи ч одоо авч чадахгүй барьж тавиал явж байна. Их нарийн хүн шүү чи нэрээ. Чи ч ёстой бэлэгнүүдийг овоолж өгсөн байна. Тэгэлгүй яг одоо хар араасаа дараасан зөндөө баяр болох гээд байна шүү дээ. Чи арай ганцхан тороо юм авсан юм биш үстэй. Миний бэлэгнүүд энэ байна. Энэ хайрын баяр Валентинаар хайртай ханыгаа Хайнан руу. Сайхан бурлуудынхаа сар шинээр Таиланд руу. Мартын 8-наар Манжуур руу. Цэргийн баяраар найзуудтайгаа Тэнгэрийн хаалгаар аялах нь шүү дээ найз нь. Наад бол чи айгүй бузар хүнтэй л байгаа даа. Үгүй ясын өмнө дээр идрээс чинь хямдхан хөөе. Та ажлын алжаалаа тайлж гэр бүл эсвэл хамт олонтойгоо аз жаргалтайгаар хамгийн хямд зардлаар аялмаар байна уу? Тэгвэл та олон жилийн туршлагатай найдвартай найрсаг үйлчилгээтэй монголчуудад танигдсан хөгжилтэй аялал компанийг сонгоорой. Таны дэлхийг тойрох гүүртэн болъё. Хөгжилтэй аялал компани.